хүүхэд нэгнээ шогж ил байгуу. Би өөрт тохиолдсон явдлаа та нарт хүргэх гэж байна. Хүүхдүүд өөрсдөө хэн болж төрхөө бас ямар царай зүстэй болж төрхөө мэддэггүй. Гэтэл баг ангиас нэглэн хүүхдүүд бие биенийхээ гадаад төр царай зүс өөрмөц байдлаар нь ялгуурлан гадуурхдаг. Ер нь хүүхдүүд аль нь зөв, аль нь буруу вэ гэдгийг мэддэггүй учраас тийм үйлдэл гаргадаг байх л да. Намайг 7-р ангид сурдаг жил манай ангийн хүүхдүүд бүтэн жил намайг дээрлэгдэг байлаа. Үндсэн арга хэлбэр нь ерөөсөө л ганцаар тулах. Кино үзэх, олон нийтийн арга хэмжээ болох үед ерөөсөө ч хилдэггүй. Ангийнхан тагаа тоглох гэхээр бид хуваагчсан чамд баг байхгүй, чамтай тоглохгүй гэдэг байлаа. Хүүхдүүдээс эхэлсэн энэ гадуурхалт даамжирсаар сүүлдээ ангийн охтууд хүртэл намайг шовдорлож эхэлсэн юм. Нэг өдөр намайг нөгөө дээрлэхэд байдаг гурван хүү сургуулийн бие засгаруунд оруулж байгаад миний хамаг хувцсыг тайлуулаад утсаараа миний зургийг авчгаад оройн мессенжерээр сүрдүүлж мөнгө нэгсэн юм. Ингэхдээ голдуу зөксгүй хэллэгтэй занл хийсэн утгатай зурус илгээдэг байлаа. Хорон өвхтэй зурус хүртэл бичиж өдөж хоргоно. Эхэндээ ч би ээж авдаа хутлаа хэлж байгаад мөнгө аваад өгдөл болсон. Сүүлдээ худлаа хэлж мөнгө авах үг үнэн дээр дуустгийн байлаа. Заримдаа нэгсэн үед нь өгч чадахгүй болохоор нөгөө зургийг минь сургуулийн групп чатанд оруулаа гэдээ эхлэнэ. Занганд орсон өргөлттэй би тэрхүү таагүй зургаа бусдад дэлгэдгээс айж ичиж нөгөө мөнгөний асуудал дахиад л үргэлжлэнэ. Эннээс болоод би анги дотор ганцаардмал байдалд орсон чинь нэг мэтгэд хичээлдээ ч явах сонирхол уулж сурлаг муудаж эхэлсэн юм. Гэрийнхэн маань асуудал ингэтлээ хүндэрснийг анзаараачгүй. Би айгаад хэлэв юм л да. Өдөр бүр ингийн л нэг өдөр шиг хичээлдээ явлагийг гардагч сургууль руугаа ч орохоос айдаг болсон. Эннээс болж хичээлээ таслаад байсныг ангийн багш маань мэдээд ээж рүү ярьсан байсан. Ээж маань нэг өдөр надтай миний тухай мөн ангийнхны тухай ярилцсан юм. Тэгтэл би ээжтэй хинч надтай ярьдаггүй, надтай дуугардаггүй. Би сургууль дээр яг л үл үзэгдэх чиг л байдаг. Хүүхдүүд бүгдээрээ намайг гадуурхдаг, шоолдог гэж хэлээд л уйлчихсэн. Тэгэхэд миний ээж намайг дутуу ойлгосноо. Юуг л намайг чин юу дутлаа гэж гадуур тэмдгийм гэд загнаж зандарч эхэлдэг юм. Тэглээгээд би сургуулиасаа завсартаагвэ. Нэг л өдөр ангийнхан байна намайг дээрлэхэ болж 2 сарын дараа манай анги сургуулийнхаа хамгийн нийгмийн идэвхтэй анги болж чадсан юм. Энэ богино хугацаанд үр дүнд хүрч чадсан шалтгаан нь ерөөсөө л ойлголцол юм билээ. Манай ангийн хүүхдүүдэд сургуулийн нийгмийн ажилтан багш маань найз нөхөд яагаад чухал вэ гэдэг сэдвэр яриа өгнөөсэй. Бас намайг дээрлэгдэг байсан 2-3 хүүхэдтэй сургуулийн сэтгэл зүйч багш маань тусгаалan уулзаж ярилцсан байсан. Тэднийг буруутгаж загнах биш, асуудлын үр дагаврыг ойлгуулж ярилцсанд л хамгийн гол учир нь байсан юм. Ангиараач шийдэлд хүрсэн. Нэрээ ингэж хурдан үр дүнд хүрсэн шалтгааны нэг нь багш маань ээж автаа олон удаа уулзаж надад дэмжлэг үзүүлж байсных юм шүү дээ. Эцгийнхээ хурал дээр ч энэ асуудлыг ярьж бусад аав ээжүүдэд танилцуулаад зөвлөгөөж өгсөн. Аав ээж нараа өөрсдийнхөө хүүхдүүдээ онц сурах гэж ярхаас илүү халуун зүрхтэй хайраар дүүрэн хүн болгож өсгөөрэй. Хүү охиндоо цаг гаргаж суугаад ярилцсан гэдэг том асуудлыг шийдэх хамгийн энгийн алхам юм билээ. Бид үнэндээ өөрсдийгөө том болсон гэж боддогч томчуудын хайр халамж дэмжлэгийг хүлээж байдаг юм шүү. Хүүхэд нэгнээл шогжил байдаг. Хүүхдэл хойно гэхэ томчуудын хайн ханддаг асуудлаас болж үе тэнгийнхний дээрлэгэлт битгий газар аваасай. Энэ явдал надаар л ингээд дуусг. Миний хөө найзууд нь гадаа ирсэн байна. Аавыгаа ажилдаа явах замд нь сургуультай өрүүлж. Хүүхэд хамгаалахад хэн бүхний оролцоо чухал.